тэр улдаан дунд явж байсан мортой хүүхэд уртаа явж байсан жип машиныг хүч мөргөж газар дээрээ унаад ухаан алдсан. Ямар ч байсан өнөөдөр уралдаанаа дуусгаа гэдэг байдлаар шаардлага тавьсан. Гавал тархины тасгийн хүүхдийн цагт өмдөх хэвтэж эмчлүүлж бай. Цөөхөн тооны хүмүүсийн зугаа цэнгэлийн асуудал байхгүй. Энд хүүхдийн эрүүл мэнд амьд насаар тоглох хэрэг хин олгосон юм бэ? За, урд нь нарны уралдаан бол монголчуудын уламжлалт соёл. Гэхдээ сүүлийн жилүүдэд зөвшөөрлөгүй уралдаан зохион байгуулж хүүхдийн амнасаар дэнчин тавьдаг явдал хэрэгсэтэрлээ. Энэ бол мөнгө их мэдлэлтэй цөөн хэдэн хүмүүсийн дураараа дүрэгдэх явдал гэж хэлж олно. Бид энэ удаад хүүхд хамгааллын сэдвийг хөндөж байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас Монгол улсад хандан зөвлөмж гаргажээ. Энэ зөвлөмжөнд хүйтний үлрэлд хүүхдээр морь унуулж болохгүйг анхааруулсан байдаг. Гэвч засгийн газраас жилийн жилд уралдааны хөргөлсөн шийдвэр гаргадаггүй нь харамсалтай. Нэгдсэн үндэсний байгууллагаас 1989 онд хүүхдийн эрхийн тухай конвенцийг баталсан. Энэ конвенцэд Монгол улс 1990 онд нэгдэн орсон байдаг. Өөрөөр хэлбэл уг конвенцэд хүүхдийн эрхийг хамгаалах тухай орсон заалтуудыг дагаж мөрднө гэдгийг хүлээн зөвшөөрсөн гэсэн үг. Гэвч төр нэг гараараа баталсан шийдвэрийн нөгөө гараараа устдаж хүүхдийн эрхийн конвенцэд харшлахар шийдвэр гаргаж ирсэн нь том алдаа гэдгийг хүний эрхийн төлөөх байгууллагууд анхааруулж байна. Олон улсын гэрээнийхээ заалтыг биелүүлэх ёстой шүү дээ. Монгол улс хүүхдийн төвчгүү хөдөлмөрийг хориглох тухай энэ гэрээ конвенцэд орчихсон шүү дээ. Тэгсэн мөртлөө ийм юм юулаад байгааг л үнэндээ ойлгохгүй байна. Хүйтний үлрэлд хүүхдээр морь унуулахыг хориглох, хурдан морины уралдаан зохион байгуулахыг хориглох тухай энэ жил бас яригдсан. Гэвч засгийн газар бас л нүдэн аняад өнгөрөөсөн. Өмнө нь 5-р сарын 1-нд хүртэл ямар нэгэн уралдаан зохион байгуулахгүй гэдэг сайдын журам гарч байсан удаа бий. Гэвч засгийн газар дээгүүр дур мэдэн тогтоол гаргаж баталж өргөдөг. Ийм байдал давтагдсаар өнөөдрийг хүрч байна. Энэ оны 1-р сард засгийн газар хүүхдийн эрхийн төлөө том шийдвэр гаргалаа гэж өөрсдийгөө сурталчиллаа. Гэвч тэд ердөө хабрын морин уралдаанд 12 ба түүнээс дээш насны хүүхдийг оролцуулна гэдэг тогтоол баталжээ. Уралдаан болдгорон болно, харин насын заглаад өгчвөл ямар ч эрсдэлгүй гэж том дарга нар дүүнэгтээ зөвшөөрсөн энэ. Ингэж ярих баригчид нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөмж, хүний эрхийн үндэсний комиссийн зөвлөмжөгч юм чинээ тоосон байна. Орон нутгийн засгийн газар зөвшөөрчөөс юм гээл ингээл шинийн гурванаас эхлээл янз бүрийн уралдаан болдог. Зөвшөөрөлтөө зөвшөөрөлгүй энэ дээр засаг дарга нар хяналт тавьж чаддаггүй. Тэг хамгийн гайхалтай нь өвлийн улиралд, хүүтний улиралд хүүхдээр хурдан морь унуулахгүй байснараа Монгол улсад ямар аюул орчих гээд байгаа юм бэ? Хин эдийн засагт болоод хүмүүсийн амжиргаанд яагаад сөргөр нөлөөлөх гээд байгаа юм бэ? Тийм байхгүй шүү дээ. Цөөхөн тооны хүмүүсийн зугаа цэнгэлийн асуудал байхгүй юм. Энд хүүхдийн эрүүл мэнд амьд насаар тоглох эрхийг хэн олгосон юм бэ? Ингээд хаврын морин уралдааныг зохион байгуулах боломж бүрдсэн. Өнгөрсөн 2017 оны хувьдчид засгийн газар шүүхэн шийдвэрийг үл хөндөдгөн хурдан морины уралдаан хийх шийдвэрийг гаргаж байлаа. Тодорхойлбол хүүхдийн хөдөлмөрийн төвчшгүй хэлбэрүүдийн эсрэг үндэсний сүлжээ, хүүхэд хамгааллын үндэсний сүлжээ зэрэг төрийн бус байгууллагууд нийслэлдэх захиргааны хэрэгний шүүхэд хурдан морины уралдааны асуудлаар хандаж байлаа. Шүүхэд тэдний нэхэмжлийг хэлэлцээд Дүнжин гарав 2017 төвийн бүсийн хурдан морины уралдааныг 2017 оны 3-р сарын 5-нд Төв аймгийн Аргалан дахь суманд зохион байгуулж байсан. Эрх баригчид нэг л зүтгсэн бол хиний чарх ачгийг үл харгалзан сан сумдан хурч архад гинжээ шиг энэ жил дахин харууллаа. Дээр дурдсанчлан хүний эрхийн байгууллагууд анхааруулсаар байхад энэ сарын 18-нд Дүнжин гарав 2018 төвийн бүсийн хурдан морины уралдаан болж олон хүүхэд эрүүл мэндийн хохирлоо. Говьсүм аймгийн Баянтал суманд болсон уралдаанд нийт 307 унаа хүүхэд бүртгүүлсний 16 нь мориносон унжээ. Тэдний 3 нь хүнд гэмтэлтэй. Харин хөшнөр болсон уралдааны үеэр эмх замбраагүй байдал бий болж морь дагсан автомашины тоо зүүг холдовсон юм. Ингээд үзэгд хорчин хязгаарлагдмал харин хүй үед хүүхдүүд урд яваа машинаан мортойгоо очиж мөргсөн тохиолдолч гарсан байна. Засгийн газар шийдвэр гаргаж Дүнжин гарал уралдаан зохион байгуулж улсын ерөнхийлөгч зарлиг уулгаж
тэр уралдаан донд явж байсан мартаа хүүхэд уртаа явж байсан жип машины хүч мөргөж газар дээр унаад ухаалтсан. Ямар ч байсан өнөөдөр уралдаанаа дуусгаа гэдэг байдлаар шаардлага тавьсан. Гавал тархины тасгийн хүүхдийн цаг нэмдэг хэвтэж имжлүүлж бай. Цөөхөн торны хүмүүсийн зугаа цэнгэлийн асуудал байхгүй. Энд хүүхдийн ирүүлэн дамдсаар тоглох хэрэгийг нь олгосон юм бэ. Зингээд харанхуй шөнөөр зохион байгуулсан уралдааны үеэр нэг хүүхдийн хөл, нэг хүүхдийн гар хурч, хоёр хүүхэд мөр болон шуундаа гэмтэл авсан, харин нэг хүүхэд тархиндаа гэмтэл авсан бол дөрвөн хүүхэд ухаалдаж имлэгт хүргэсэн байна. Бүлэглэгээ ёсоор бол эхний дөрвөн насны мөр уралдсан. Эхний мөр бол 7 цагт гараанаас аваад 9 цагт орж ирэх ёстой. Гэх мэтлэн төлөвлөд явхад хамгийн сүүлийн мөр 16:30-д соёл насны мөр байраанаас хараад урдтаж ирээд явх ийм хуваартай байсан. Зохион байгуулагчдын зүгээс одоо яагаад энэ уралдаа хойшлсон, цагаа байраагүй талаа зохион байгуулагчдын зүгээс лавсан дээр байх. Энэ яасан гэхээр их насны морин дээр маш олон машин зохион байгуулалтыг эвдээд хяналтгүйгээр уралдаан дундуур орж зэрэгцэж уралцсан. Энэ тохиолдолд бүр урд байгаа энэ алхмын зайтай байгаа газар харагдахгүй төвшөнд хүртэл шороотоос босч байгаа. Ийм учраас тэр уралдаан дунд явж байсан мартаа хүүхэд урдаа явж байсан жип машины хүч мөргөж газар дээр унаад ухаалтсан. Энэ оны 1-р сард засгийн газраас тогтоол гаргасан. Энэ тогтоолдоо 12-оос доош насны хүүхдээр хаврын морин уралдаанд морь унуулахгүй гэдэг шийдвэр гаргасан юм. Гэсэн хэдий ч энэ уралдаанд 11 настай хүүхэд оролцож байгаад мориносоо унаж хүнд гэмтэл авсан тухайн хүүхдийг гэмтэл сонгох судлалын үндэсний төвд хүргэн эмчилж эхэлсэн юм аа. Энэ хөлтөөр бол гавал тархины гэмтэлтэй тухайн хүүхэд болохоор бол гэмтэл сонгох судлалын үндэсний төвийн гавал тархины тасгийн хүүхдийн цаг нэмдэг хэвтэж эмчлүүлж бай. Одоогоор эмийн эмчилгээ хийгдэж бай. Гавал тархины гэмтэл гэдэг нь болохоор одоохон яг одоохоор яг одоогийн байдлаар бол яг яаралтай хагалгаанд орох хэмжээний үл юм биш. Одоо эмийн эмчилгээ хийгдэх хэмжээний л хүүхэд байгаа. Энэс одоо бол хагалгаанд орох барих. Одоо ерөнхийдөө эмлэг төвцэн хэвтчихэд эмийн эрсэн төвлөгөө хийгээд одоо дахин нарийн шилгэр үлүүд хийгдэж байна. Дахин компьютер хийгээ, талгуунд эмрааш гэх юм уу. Эмчилгээ хэвтчих юм хийгдэж байна л та. Гараан дээрээс хянуулж гаргаад тэр шүтлэгэн дээр явж явахад нь сольдог байдаг асуудлууд хүртэл байна. Энэ дэр бол цагдаа цэрэг хүчний харуул хамгаалалт тутмаг байсан. Тэгэхээр энэ нь бол тэр цааталтаа очоод хүүхдүүдээ сольж сольж байгаа тохиолдлуудыг бид бол чадхчид дээр хязгаарлахыг оролцсон. Нийтээ 30 хүүхдийг бид нар бол уралдаанд оролцуулахгүй авч үлдсэн. А энэ хүүхдийн тухайд бол тэр хуурамч хүүхдийн бичигээр бүртгүүлж ирээд уралдаанд оролцсон. А тэгэнгүүтээ тэр хуурамч хүүхдэд юм шиг байдлаар бүртгүүлээд мэдээллийн санд бүртгүүлээд орцсон байсан. Өнөөдрийн байдлаар хүүхдийн насыг тогтоодог эн тэр мөн гэдгийг гэрчилдэг гэрхцүүн ганц баримтчиг бол төрсний гэрчлэгээ баг. Төрсний гэрчлэгэн дээр бол хүүхдийн зураг байдаггүй. А нөгөө хүүхдээс мэдээч хэрэг нас биенийх нь хувь тарангуудаа бид нар бол 12-оос доош үйлж магадгүй гэсэн хүүхдүүдээс лавлж асуудаг. Шаардлагатай бол уяачтай эцэг эхтэй нэрдэг гэдэг байдлаар л хяналт тавьж байгаа. Энэ 11 настай хүүхдийн тухайд бол 12 настай өөр хүүхдийн бичигээр бүртгүүлж уралдаанд оролцсон. Өөр хүүхдийн бичигээр түлээд уралдаанд оролцсон. Өөрөө бол үндэснийх баяр наадам өнгөрсөн хаврын бүсийн уралдаанд оролцож байсан 7-ны хүүхэд байгаа. Тэгээд одоо бол энэ бүртгэлтэй холбоотой асуудлууд дээр бол уяачд өөрсдөө хариуцлага хандсан. Хүүхдийг уралдаанд оролцуулахын тулд өөр хүүхдийн бичигээрээ авчирч он сар өдрийн цээжлүүлдэг, гэрийн хаягийн цээжлүүлдэг, аав ээжийн цээжлүүлдэг, регистрийн дугаарыг цээжлүүлдэг, төрсөн он жилийн цээжлүүлдэг. Тэгээд хин нэгэнтэй холбогдож хүүхэд мөн эсэх талаар утсаа шаардлагатай хүрээгүй байж магадгүй гэсэн хүүхдүүдэд лавлж асууж бүртгэдэг. Энд бол яг энэ хүүхдийн тухайд бол Төв аймгийн Баянцогт сумын уяач энэ хүүхдийг бол хурамчаар бүртгүүлж уралдаанд оролцуулсан. За хурдан морины уралдааны үеэр хүүхэд унаж бэртсэн асуудал хин хариуцлах хүлээх вэ? Зохион байгуулсан уяачдын холбоо уяачдад хэрхэн хариуцлагыг нь тооцох вэ гэдэг нь дэндүү чамлалтай. Учин 11 12-оос доош насны хүүхдээр хурдмаар унуулсан асуудалд зөрчлийн тухай хуулиар өрдөө 100 сая төгрөгөөр торгоод өмөрөх гинэ. Ингэсэн тохиолдолд хариуцлагыг яаж хүлээхээр зааж өгсөн байдаг вэ? За, ийм тохиолдолд мэдээж хариуцлага хүлээнэ. Монгол улс анх удаа хүүхдийн эрхийн усны байцаагчтай уулзсан. Зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль зааснаар бол хүүхдийн эрхийн зөрчилтэй холбоотой асуудлуудыг хүүхдийн эрхийн байцаагч шалган шийдвэрлэхээр байгаа. Хүүхдийн эсрэг зөрчлийн зааснаар бол хүүхдийг амнаас эрүүл мэндэд аюултай авралдаан наадамд оролцуулсан хүмүүнийг төрслийн тухай хуулиар тургуулын арга хэмжээ авах ёстой байгаа. Энэ иргэн маань өөрөө Төв аймгийн хариат байсан учраас Төв аймгийн байцаагч нар
ямар ч байсан ихний байдлаар хаягийн ноц тогтоогоод одоо зурцлыг хэрэгний шалган шийдвэрлэн энэ хуулийн санкцараа бол 100 сая төгрөгийн төлбөр оногдуулах ёстой. Үс сайд байгаа нөхцөл байдлын холбоотойгоор Монголын морин спорт уяачдын холбоо өнгөрсөн 7 хоногт тайлбар өгсөн. Буруугаан хүлэн зөвшөөрнө гэдгийг мэдгдсэн. Хамгийн ноцтой нь Заскын газраас дүнжин гарав 2008 уралдааныг зохион байгуулах талаар тогтоол гаргаагүй байхад Монголын морин спорт уяачдын холбооныхон тэргүүлэгчдийн хурлаараа хэлэлцээд уралдаан зохион байгуулах шийдвэрийг гинтхэн гаргажээ. За, өмнөх дүнжин гарав уралдаанууд бол засгийн газрын тогтоолтой болдог байсан. Тэгэхээр засгийн газар бол одоо хурдан мөрний уралдааны хий гэсэн тогтоол шийдвэр бол гаргаагүй. Энэ бол яг уяштай холбоо. Сүүлийн 16 жил хийсэн уламжлалынхаа дагуу дээр нь үзэгчд уяачд уяачдынхаа хүсэлт шаардлаар одоо энэ уралдаан зохион байгуулсан. Их мөрдний тоосчл тэр машин давснаас сууж бид нар бол комисс бол дахиж хуралцсан. Үндсэндээ бол одоо соёлон явуулахгүй асуудлууд дээр бол одоо бид нар бол одоо хэрэв энэ одоо машин ингэж явах юм бол одоо их мөрдөг шиг ингэж одоо соёлоо уралдах юм бол өнөөдөр маш том эрсдлүүд байна. Тэгээ бол энэ дээр гарч бол уяачд наадрамчдыг дуудаж агаад санал авсан байгаа. Тэгээ бол энэ бол нийт уяачдынх нь бол энэ бол олон хүмүүс бол тэр уралдааны соёлонг бол уралдуулахгүй гэх юм бол энэ бол бид нар лөө бол энэ буцаад бол тэр олон мөртөө усуд бол дайр шинж урж ирсэн байгаа. Тэгээ бол одоо уралдах шаардлагагүй тэгээ соёл уралцсан. Тэгтээ энд яриад байгаа нь бол соёлон бол 5 цаг үед бол нартаа морцсон. Тэгтээ энэ дотор баг говьд бол наралж жаргачвал бол дороо харахгүй болох учраас энийг бол бид нар бол одоо хурдан шуурга явуулахын тулд соёлон бол нөлөө шахуу удад түрүүмөр соёлонгийн түрүү орж ирэхэд бол гэгээтэй байсан гэдгийг бол байсан. Тэгсэн манай уяачд уралдаан хүүхдүүд бүгд мордон дээр мордцоодсон. Тэгээ уяачд маань бол бид одоо олон зуун километр газраас хол өдөө газраас ирцүтгэж ирсэн. Урж нэр чонсоо. Одоо дахиад ханах болцоо боломж байхгүй. Хоноглох газраас ахгуулаад морины хоол хүүхдүүдийн тав тух гэдэг ингээ олон юмуд яригданаа. Ямар ч байсан өнөөдөр уралдаанаа дуусгаа гэдэг байдлаар шаардлага тавьсан. Маш их шаардлага удаадаа тавьсан. Тэгээ үнэхээр мориндоо мордцоодсон. Тэгээ уралдаан эхэлсэн. За, уралдаан эхлэхдээ бол 5 цаг 30 минутын үед бол барианаас хөдөлсөн гарааны зурхаар нартаа байсан. Нар дээр байсан. За, тэгээ замдаа морины үлдэг тоо комиссийн тэнд очсон. Соёлын насыг бол бид бас эрдэлээс Монголоор нь ялгаж үлдрийг тогтоох хэрэгтэй. Тэгтээ бол комиссийнхэн ярилцаад ирсэн үйлдэл тогтоохоо болио. Нарнаас өмнө харанхуугаас өмнө амжиж уралдуулъя. Ирсэн хойно энэ үйлдэл тогтоодог юм ийм хасъя гэд. Ингээ зөвхөн шүтлээд дээр нь уралдаанч хүүхдүүдийн насыг хараад нэг 12-оос доош настай жижиг хүүхд уралдуулчихвээ гэдэг юм. Энэ хоёрыг харж хэнж үзэл тэгээ шүдлж байр цаг алга үйлдэл тогтоох юм бол их удна. Тийм учраас зөвхөн үйлдэл тогтоолгүйгээр зөвхөн шүдлгэний комиссийнхэн шүдийн үзэл нарийнхэн юм юугаар гаргадаг. Тэрүүгээрээ бол ингэж гаргаж уралцсан. За, яг морд эргэхэд бол гэгээтэй байсан. Жичлэгнүүд бий. За, тэгээ морд эргээд морд гараа морины уралдааны замын талд нь хүрээд ирсэн үед бол бүрэнхий болсон. Тэрүүл нөхцөл байдал. Нэг ийм л нөхцөл байдалтай уралдаан боллоо. Монголын морин спорт уяачдын холбооныхон мэдгэлийн хин үеэр нэг асуудал ихээхэн сандарч тайлбар хийлээ. Тэр нь дүнжин гарав 2008 уралдаан зохион байгуулсан нь уяачдын холбооны ерөнхийлөгч улсын хурлын дарга Инхболдод огт хамааралгүй гинэ. Холбооны тэргүүн улсын хурлын дарга Инхболдын хувьд ч мэдэгдэл гаргажээ. Тус мэдэгдэлтэн миний би гадаадд томилолтоор ажиллаж байсан тул дүнжин гарав уралдааныг зохион байгуулахад оролцоогүй. Олон нийтийг бухимдуулж хүүхдийн эрх ашигт зөрчин эрүүл мэндэд нь хохирол учруулсанд уралдаан зохион байгуулсан комиссийн нэрийн өмнөөс нийт иргэдээсэн уучлал хүсч байна гэжээ. Ингэж хэргийн эзэн асуудлаас цэвэрхэн ултрахыг завдаж олонний нүдэн дээр жүжиг тоглож эхэлсэнд олон нийт бухимдаж байна. Олон жилийн түүхтэй хамгийн том уралдаануудын нэг нь болоод өнгөрсөн байхад бүхэл бүтэн холбоог нь удирдах байгаа хүн нь огт мэдээгүй гэж мэлзсэн нь иргэдэд үнэмшилтэй санагдах уу? Эрхэм улсын хурлын дарга Монголын морин спорт уяачдын холбооны ерөнхийлөгч Инхболд хизээ хариуцлан хүлээх вэ? Хүн чанараа гээсэн ёс суртахуу намарцсан ийм том албан тушаалтнаас монголчууд хариуцлага нэхэж байна. Түүнчлэн уралдааны хориглоог зохион байгуулах эрхийн нээж өгсөн нь засгийн газар
тодруулж хэлбэл ерөнхий сайд хүрэлцүүч үүнд хариуцлага хүлээх ёстой. Тэр уралдаан донд явж байсан мартаа хүүхэд уртаа явж байсан жип машины хүч мөргөж газар дээрээ унаад ухаан алдсан. Ямар ч байсан өнөөдөр уралдаанаа дуусгаа гэдэг байдлаар шаардлага тавьсан. Гавал тархины тасгийн хүүхдийн цагт өмдөг хэвтэж эмчлүүлж бай. Цөөхөн тооны хүмүүсийн зуга цэнгэлийн асуудал байхгүй. Энд хүүхдийн эрүүл мэнд амьдсаар тоглох эрхийг хэн олгосон юм бэ? Хүүхдийн амьнас эрүүл мэндийн наадсан энэ асуудал уяачдын холбооны удирдах зөвлөл албан тушаалт нуудаж энх бол даргаийн хамтар хариуцлага хүлээх ёстой. Монголын морин спорт уяачдын холбооны цахим хуудсандан байршуулсан мэдээлэл сарвал энэ холбооны тэргүүн дэд ерөнхийлөгчөөр итгэл турших группийн ерөнхийлөгч Бэлэг Дэмбэрл, улсын хурлын гишүүн Асанбат Зүйр, Батлан хамгаалалт хяамны дэд сайд Асанбаасан Хүү, Монгол Базальт компани захирал Ариун Болдмор ажилтай бол ерөнхий нарийн бичгийн даргын албан тушаалыг хүн судай аж ахуйн сайд асан сэргэлийн хаштаг. Эндээс Монголын морин спорт уяачдын холбоо компани захирал нэртэй бизнесмен улс төрчид удирдаж байгааг та харж болно. Чухам Монго эрх мэдэлтэй цөөн хідэн хүмүүс хиндэж захируулахгүйгээр дуртай видеон уралдаан зохион байгуулж болчир үрсээр тоглож зуга цэнгэлээ хайж байна. Хурдан морины уралдаан монголчуудын хадгалж үлдэх ёстой соёлын нэг. Гэвч цаг агаар хангалттай дулаараагүй эрсдэлтэй нөхцөлд үхэн хатан зүтгэж уралдаан зохион байгуулж явах хэмжээгүй эрхийг тэдэнд хэн ч олгоогүй. Одоо тэднийг яахав? Хэн хариуцлага тооцов? Энэ мэт өгшүүлсээр л байх уу гэдэг асуултын тэмдэг болон үлдэж байна. Тэр уралдаан донд явж байсан мартаа хүүхэд уртаа явж байсан жип машиныг хүч мөргөж газар дээрээ унаад ухаан алдсан. Ямар ч байсан өнөөдөр уралдаанаа дуусгаа гэдэг байдлаар шаардлага тавьсан. Гавал тархины тасгийн хүүхдийн цагт өмдөг хэвтэж эмчлүүлж бай. Цөөхөн тооны хүмүүсийн зуга цэнгэлийн асуудал байхгүй. Энд хүүхдийн эрүүл мэнд амьдсаар тоглох эрхийг хэн олгосон юм бэ? Дүнжин гарав 2017 төвийн бүсийн хаврын уралдааны үеэр нийт 31 хүүхэд мориноос унаснаас нэг хүүхдийн гарын шүү хэсэг, нэг хүүхдийн хөлбний шилб хэсэг хуурсан. Гойболтой аймагт болсон засаг тааны хурд 2017 уралдааны үеэр 4 насны нийт дэн 460 орчим мөрдийг давхурдсан тоогоор 153 унаач хүүхэд унаж оролцсоноос 3 хүүхэд мориноос унасан. Хөвсгөл аймагт зохион байгуулсан Дэлтэй Цэнхэрийн хурд 2017 хангийн бүсийн хурдан морины уралдаанд нийт 13 хүүхэд мориноос унаж, 3 хүүхэд толгойдоо хүнд, 2 хүүхэд хөнгөн гэмтэл авсан бол 1 хүүхдийн хацрын яс цуурсан. Дорногов аймгийн Саншин цуманд болсон Хутагтын хурд 2017 уралдааны үеэр 2 хүүхэд мориноос унасан. Ховд аймгийн Дөргөн суманд 2017 оны 3-р сарын 12-ний өдөр болсон уралдааны үеэр 11 настай хүүхэд мориноос унаж толгойдон хүнд гэмтэл авсан. Тухайн хүүхэд эмнэлэгт ухаангүй эмчлүүлж угаад 16 хоногийн дараа нас барсан. Харин 2016 оны 2-р сарын 21-ний өдөр Тус аймгийн Жавхлантш Шарган морин спорт уяачдын холбооноос зохион байгуулсан уралдааны үеэр нийт 14 хүүхэд унаж бэртсэн байна. Уралдааны үеэр хүүхдүүд ингэж унаж бэртэж хэлээ тэд даатгалын системээсээ төлбөрөө авч чаддгүй гэдэг нь эргэлзээтэй. Учир нь өнгөрсөн онд хурдан морины уралдааны үеэр унаж бэртэж за 4 хурууга тайруулсан хүүхд төрдөө даатгалын нөхөн төлбөрт 400 сая төгрөгийг авчээ. Даатгалтай байхыг бол шаарддаг. Даатгалтай байхыг шаарддаг. Даатгалын 4 компанийн дээр ажилласан байж байгаа. Даатгалын компаниудтай холбоотой асуудлыг хоёулаа тусна ярина. Яагад гэвэл манай даатгалын компаниудын хүүхдийн амнаас эрүүл мэндэдсэн эрсдлийг даатгах чийж яг даатгалын компани орон нутгад төлөөлж байгаа ажилтнуудын ёс зүйн байдал энэ эрсдлийг үүрж байгаа энэ хүүхдийн амнастай холбоотой асуудлыг шийдвэрлж байгаа гэдэг нь ухамсартахгүй байгаа байдал хийдгээд гарсан. Ийм ноцтой зөрчил жил бүр давтагдагч хүүхдийн эрхийг хамгаалах байгууллага нь засгийн газрынхан эсрэг хэлэх үгүй байна. Энэ бол эмгэнэл. Өөрөөр хэлбэл засгийн газраас дур мэдэн шийдвэр гаргаж чад харьяа агентлагуудаан захирцуудаг нь энэ мэт аюулыг өнөөдрийг хүртэл дагуулж ирлээ. Цаашдаа ийм зөрчил гаргах хүн тулд уяачдад хариуцлага тооцох, цолын хураах хүртэл арга хэмжээ тосох ёстой гэдэг санлууд гарч байна. Нөгөө талдаа уяачдад цолуулагдах хаврын уралдааныг бүрэн мөсөн хориглох ёстой гэдгийг сануулж байна.
ингээгүй тохиолдолд уяачдаж өөрөс тун цул хэрэгм гавьяаныхын төлөө хичнээн хүүхдийг эрсдэлд оруулахыг тааварлах боломж байна. Харин энэ жилийн хувьд өнөөдрийн тухайд Засгийн газар Монголын морин спорт уяачдын холбооныхон нэр төдий уучлал гуйгаад өнгөрөх биш, буруугаан хүлээхийг олон нийт шаардаж байна. За хүүхдийн эрхийн асуудал гэдэг хэсэг шуугиад намждаг улс төрийн дуулаанд дарагдах хэсгвэ. Энэ чуднаас холбогдох уралдааны зохион байгуулсан хүмүүс хариуцлага хүлээх ёстой гэдэг олон нийтийн хүлээлт байна. За өнөөдрийн байдлаар бол ерөнхий сайдаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу шатар сайдын хувьд үндэсний их баяр наадмын хүртэл ямар нэгэн уралдаан зохион байгуулахгүй байх санал гаргаснаас өөрөөр дорвитой шийдвэр төрсөн зүйл алга байна. Бид энэ удаад хүүхд хамгааллын сэдвийг хөндлөө. Тэр уралдаан донд явж байсан мартаа хүүхэд уртаа явж байсан жит машиныг хүч мөргөж газар дээрээ унаад ухаан алдсан. Ямар ч байсан өнөөдөр уралдаанаа дуусгаа гэдэг байдлаар шаардлага тавьсан. Гавал тархины тасгийн хүүхдийн цагт өмдөх хэвтэж эмчлүүлж бай. Цөөхөн тооны хүмүүсийн зугаа цэнгэлийн асуудал байхгүй. Энд хүүхдийн эрүүл мэндийн амьд насаар тоглох эрхийг хэн олгосон юм бэ?